За энэ тогтоолын төслийг бол дэмжиж байгаа өцөктөр байнгын орон дээр шийднэр ярьсан. Тэгээ өцөктөр яг байнгын орон дээр бас асуулт хариулж өгч яхад энэ чинь энэ цогц энэ хөшгийн гүндийн зам цогц бүтээн байгуулалтын талаар л яг өргөн дэдгэр юм яриа болсон. Хамгийн гол нь тогтоолч ерөөсө тодорхой байгаа шүү дээ. Эдийн засгийн чөлөө төс байгуулалтын 1000 га газар дээр кадастрт байгаа. Яг энтэй холбоотой юу өцөктөр асуусан тэгээ хариулт аваагүй. Энийг нэг асуулт асууч. Яг энэ 1000 га газар дээр өнөөдөр газрын асуудал бол байхгүй энэ дээр тийм маргаан байхгүй. Яг төрөөс яг юу гэнэ гэж байгаа. Тэгээ бостын тэр хувийн гүшил хөрөнгө оруулагчд юу гэнэ үлдэх гэж байгаа. За энэ дээр хариулт аавь. Тэгэд нэг санал байна. Өцөктөр би бас ерөнхийдөө ярьсан. Энэ санал юу гэхтэй зэрэг бид нар одоо энэ нэг төрөөс хувийн гүшил рүү хандаж за тэр хөрөнгө оруулалт татна гэдэг ч юм уу. Алуу хамтарч ажиллаагаад одоо хамтар дуудаж та партнер болж ажиллая гэдэг нь шүү дээ. Тэгэх яг төр өөртөө яг юу хийх гэдэг юм бид нар төр нь юу хийж та нартай хамтарч ажиллах гэдэг нь тодорхой болохгүй бол ерөөс бүхний бүрхэг тэгэл эрэнгүүт нь төр нь юм ин авчаад буцааж хөөж гарах гэдэг юм уу? Үгүй эхнээсээ ийм жишээнүүд дүүрэн л байна шүү дээ. Та нар ажил хийгээ зөвшөөрөл лиценз баах юм нэгэнгөө баахан хөрөнгө оруулагчны дараа нь өө тэр чих болохгүй байх манай ард хүн дургүй байх гэдээ амбардаа гаргадаг. Ийм хэвээр бол та нар юу хаан бол ямар ч хөрөнгө оруулагч олдохгүй. Тэгэхэр зэрэг гадны төр хөрөнгө оруулалт татах гэж байгаа юм бол яг төр юуг нь хийх юм? Энэ жишээн дээр ярил л дээ энэ 1000 га дараа гэдэг бол бид нар яг ийм хийх гэж байгаа юм. Тэгэд би тэр яг байнгын орон дээр өсөлтөр хэлсэн шүү дээ. Үгүй чи баах юм заасан тэр Гуанзэр ресторан тогтоомын газар чиг нэг ингээд баах юм хийцэн тэгэд тэрний тэгээ төлөгөө хийгээс уучхан төрөлхий гэж байгаа юм биш үү? Тэгээд тэр мөнгө тэгээ хүмүүс авчирч өөрийн хөрөнгө оруулагч мөнгө авчирч өгөх юм уу? Төр төлөвлөлт хийгээл тэнд планыг хийчихэд ийм байж болохгүй. Энийг уян гатан байлгах хэрэгтэй шүү гэх. Тэгэл яг хуу та нарыг бас хариулт чинь сонсож байгаа энэ дээр нь би бас нэмэлт тодруулга төр энэ талаар ярий. Тэгээ энэ онгоцны буудлаараа л онцлогтой байгаа энэ хөшгийн хөндөд авчиад болооч байгаа. Тэгэл тэр хажуугаар нь хаа хамаагүй юм хамаад тэр энэ вас мамац тэр энэ дэр одоо тэр IT-ийн технологи үйлдвэрлэлийн парк марк хийн гэдэг байдаг. Тэр чинь одоо тэр өндөр үн шингээсэн тэр айхтар мэдлэг шингээсэн тэр инновац шингээсэн тэр IT-ийн том бүтээгдэхүүн гаргаж байгаа бол тэр нэг заавал онгоцны буудлын дээр том овертайм ачих гэж байгаа биш. Бараг таксины ард хийж авчиад ачааж явуулчих шүү дээ. Тийм энэ замраагүй юмнууд ингээд холбоол ерөөсө бүх сайхан юмнууд авчиж шахсааж бишээ ийм хийж яах. Энийг болох хэрэгтэй. Тэгээ энэ онгоцлоор шин хүмүүс ирэн зорчигчд ирэн тийм ээ. Тэд нарт нь одоо тэр одоо казино мазна ярьж байгаа за тэр нь болчих. Тэгээ тээвэр хийн. Карго. Гү тэгээ энэ онгоцлоор шин тээвэрлэх тэр юмнуудын одоо жишээлбэл за манай тэр одоо тэр зорчигчдийн өрсөлдөө тэр өндөр чанартай үйлчлэгээтэй тэр босод олон жил казино энэ одоо ажил жуулчлах хөгжүүлсэн орнуудаа өрсөлд хийцүү. Тэгэл өнөөдөр бид нар тэр агарын зай маань чөлөөтэй байгаа. Өөр энэ саяны ковидын үеэр чинь энэ карго гэдэг юм чинь бараг энэ газрынхаа тээвэртэй ург үн өрсөлдөх чадвартай болж ирлээ гэхэл энэ тэнд бич юм харж яхад харагдаад байх. Тэгэхээр энэ дээрээ анхаарад одоо жишээлбэл тэр 100,000 га газар дээр нэг дид үтсэн юм хийчихээ тэр хүмүүс юу хийх нүг хараад тал та. Тэр 1000 га гэж бидний төлөвлөж бодож ирсэн та төрийн бидний биш л дээ энэ төрийн одоо бид нар бүгдийг одоо төлөвлөлчөөд байдаг улсуудын л мэддэг байлгүй бид нар бол одоо сайн мэдхгүй юм. Энэ 1000 га тэр дид үсмэс юм хийчихэд энэ дэр юу болох нь айгүй 1000 га тэр чигээрээ агуулах одоо болчих магадгүй байх гэл тэгвэл тэрний цааш нь одоо өргөдөхөө тэр дахиад зах зээл байл өргөдөхөө тэр чиглэлээр нь явуул л та. Тэгвэл бид нар бүх юм үдэл бүх юм заасан та нар зөвхөн энэ юм хийш үү тэгин шүү гэдэг юм бол бид нар хөрөнгө оруулагч толдохгүй. Тэгэхээр төрөөс бол нэг тодорхой дэмжлэг үзүүлэх юм байгаа ш та. За 80 наран цагтар зөөд наран цагтар үлээ. За цэрэн бүтэг гişийн асуултанд хариулъя. Таны хэлж байгаатай санал нэг байна. Юу гэхээр өмнөх алдаа бол биднээс ингээд бүгдийн төрөөс энд нь юм байна, тийм байна гэж төлөвлөлт хийгээд трийгээ бас яг тууштай хийж чадаагүй. Тэгээд эрсдэлтэй учраас хангалттай хэмжээний дэмжлэггүй дэд үтсийн хөрөнгө оруулалтад хувийн хвшил бол хөрөнгө оруулж чадахгүй. Тэгээд энэ чөлөөт төсийн асуудлууд бол явахгүй байгаа юм. Тэгээ олон улсын туршлагаар бол яаж ийм гэхээр за энэ бол мэдээж хэрэг одоо ингээд шин зуун мод өшөлтэй өндөгөө том бүтээн байгуулалтын зөвхөн нэг хэсэг өнөөдөр ингээд чөлөөт төсөө байгуулахаар орж ирж байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг дэд бүтцийг голчлон төр оролцсон. За тэгээд
том одоо дэд үс самтай яригдчих байгаа учраас бол яам нийслэл Төв аймгийн засаг дарга за ингээд төвшөлтийн өндийн бүтээн байгуулалт асуудсан захиргаа эдгээр ингээд нийлээд консорциум хэлбэр хийгээд ерөнхийдөө наривчилсан дэд бүтцийнхээ энэ шийдэл юм а бол ярилцаад ингээд явна. А зүгээр яг дэд энэ чөлөөт бүсийн хувьд бол эдийн засгийн чөлөөт бүсийн хувьд бол олон улсынхаа туршлагаар бол эхлээд марк энд саундын буюу одоо тухайн байгуул бүтээн байгуулалтын төсөл хөтөлбөрийн хэрэгжилтэнд оролцох сонирхол бүхий хувийн хөгжлийн байгууллагуудыг үрж авчраад их олон удаагийн тийм семинар юу хийдгийм бэл арга хэмжээ. Тэгээд тэр тэндээс одоо хувийн хөгжлийнхэн ямар одоо үйлдвэрлэл одоо тэнд тэр тухайн шүлэгч дээр юу ямар хөрөнгө оруулалт чухал байгаа гэхлээр тодорхойлоод тэрний дараа бол тэр хувийн хөгжлүүдээс хөрөнгө оруулагч хувийн хөгжлүүдээс одоо тогтсон одоо нэг тусгай зориултын кампан байгуулалт юм бэл. Тэгээд тэр кампаныхаа үндсэлтэй ингээд мастер төлөвлөгөөгөө гаргаад яг таны хэлж байгаа шиг эхлээд гол тэр anchor investment буюу одоо гол хөрөнгө оруулалтаа оруулаад за энэ дээр бол одоо яг нисхийн таны хэлж байгаа нисгтэр байрлаж байгаа гарын давуу тал нь юу гэхээр өндөр технологи шин гэсэн одоо мэдээллийн технологийн кластер ер нь бол эхэлж байгуулагдах нь зүйтэй юм бэл. Тэгээ энийгээ дагаад одоо аялал жуулчлал бусад тээвэр логистик энэ дээр тодорхой хэмжээний үйлдвэр одоо юу хөгжөөд ирэхээр аянда тээвэр логистик шаардлага үүсээд бусад шаардлагууд нь ингээд бий болоод ингэж явдаг ийм туршлагатай юм билээ. Тэгэхээр энэ зүйлээр л ингэж явж ийж энэ бол яг одоо бүгдээр нэг бол одоо төрөөс бүх зүйлийг ингэж зааж өгөөд тэгээ тэр нь одоо хөрөнгө оруулагчдын сонирхлыг татахгүй байдал руу явах биш. Яг энэ зах зээлийн зарчмаараа тэгээд энэ нисэх буудлынхаа одоо давуу байдлыг ашигласан энэ байдлаар энэ наривчлсан мастер төлөвлөгөө хөрөнгө оруулалтын төлөвлөгөө бол хийгдэх учиртай юм билээ. Бид бол яг энэ чиглэлээр ингэж ажиллана гэж бодож байгаа. За ингээд энэ дээр бол тодорхой одоо Солонгос, Японд яг энэ нисэх буудлыг түшгэлсэн энэ тусгай үйлдвэрийн бас бүсүүдийг байгуулсан туршлагууд байгаа юм билээ. Тэрийг бас судалж байгаа. Дээр нь зөв хууль эрх зүйн хувь таны хэлж байгаа татварын хөнгөлөлтийн тухай бол зарим улсууд бол стратегийн бүсийн тухай тусгайлан хууль гаргадаг юм билээ. Тэгж яг одоогийн энэ манай чөлөөт бүсийн хууль бол ер нь хил дамсан худалдааг дэмжих чиглэлээр хийгдсэн хууль. Тэгэхээр энэ хуулиа одоо шинжилэн найруулах юм эсвэл бид энэ бүс дээр тусгай стратегийн бүсийн хууль оруулж ирж одоо хөнгөлөлтийн асуудал ялангуяа дэд бүтцийн хөнгөлөлт хөрөнгө оруулалтын хөнгөлөлтийн асуудлыг бол тусгайлан авч үзэх юм шаардлага үүсэх юм билээ. За. Нэмж хариулах уу та? За. Зөвхөн номын зөрмөн зөвшөөрлийг нь тодруулъя. Тодорхой хариулт авлаа. Юуки ойлголоо бас зөв бас нэг иймэрхүү тодруулах хэрэгтэй. Тэгвэл бас миний хүсэж байгаа шиг юм бүрэн хэмжээтэй биш үнэ. Энэ цааштай бол одоо яг нэг улаан шугам татна гэдэг шиг төрийн хийх системүүдэд бид нар иймэрхүү юм дээр нь оролцсон, иймэрхүү юмд нь чигийг нөгөн гэдэг нэг юм улаан шугам татчих. Ер нь ямар нэг тодорхой ийм асуудал шийдвүлэх гээд орж ирсэн ч хэлгэсэн, ерөнхий том асуудал ярьсан ч хэлгэсэн ийм улаан шугамтай орж ирж явах хэрэгтэй байгаа юм. Тэгээд тэр ер нь цааштай нь стратегийн бүсийн тухай хууль гэдгээ нэг санаачлал оюун оролт дарга энэ дээр нэг юм оруулж ирүүл хэлбэр шүү. Одоо дэд үзсгээл олон энэ чи хөрөнгө оруулалтын олон хэлбэр гарч ирнэ. Зөвхөн одоо энэ байж байгаа хуулийн зохицуулалт одоо хангалтгүй байвал бид нар ийм тусгай хуулийн дээр ажиллая л та. Энийг гаргаж өгөөд бид нар энэ мянган га дээр нэг үлгэр жишээ юм хийгээд гацаачлгүй. Тэгээ цааш нь энэ сайн жишээ болоод явахаар энэ шүлэт энэ тусгай бүс байгуулах гэж байгаа. За үндсэндээ санал хэллээ. Эдийн засгийн байнгын орооны хурал дээр бол Цэрэн Бунцаг гишүүн, Өнх Хөөрх гишүүн, Олон гишүүн, Гамбатар дарга бол чиглүүлж олон чухал асуудлууд үндсэн шүү. Энийг бас хэлцүүлгүй анхаарах зүйтэй. За Тогимдийн дор чанд гишүүн. За баярлалаа. За өчтөр эдийн засгийн байнгын орон дээр бас